би ингээл байжсэн байхгүй нүр амаа будаал тэгэл өөрийн гоё өнөртэй болгоол тэгэл инстаграм ороол тоглоол инстаграм ороол гэл ингээл ерөнхийдөө уудаал юу намайг уудгартай биш болохгүй гэл надад амар хүчтэй мэдрэмж хэрэгтэй байсан. Тэгээ би хаанаас тийм хүчтэй мэдрэмжийг олж болох вэ гэл бодоол байжсэн чинь гинэт хаанаас ч юм нэг амар хүчтэй мэдрэмж гарч ирсэн ээ над руу бичтээ. Тэгэл би тэр гой зүйлийг хараад энийг би яаж болох вэ гэж бодож аваад би тэрэнд хоёлоо бичихүү гэл хоёлоо гой зүйлсийн талаар ярих уу гэл тэгэл тэр тгий гэж зөвшөөрөөд тэгээ би тэрэнд чиний мэдрэмж үнэхээр гоё юм аа. Над чи надад маш их таалагдчихээн. Чи надаа над гоё мэдрэмжээсээ өгч болох уу? Надаа яг ийм зай гараад байгаа хэрэг. Тэгвэл хамтдаа цагийг бүр айн гой өнгөрүүлж яагаад тэр над руу өөрийнхөө тэр бүх хүчтэй мэдрэмжийг бүгдийг нь урсгаж алтаад би тэр мэдрэмжийг нь хамгийн сүүлд нь ашгүй нэг өөр юм болгож аваад тэгээд тэрийг бүр хамтлаа тэрвэрч яагаад ханас чи ийм их гой мэдрэмжүүд гараад байгаа юм бэ? Наад мэдрэмжүүд чи энд байгаа юм бэ тийм үү? Наад наадах чи надад хэрэгтэй байгаа учраас наад яагаад одоо чи надад үг гэл тэр бүх гой мэдрэмжүүдийг энэ би бүгдийг нь өөртөө суулж гаргаж ирж аваад тэг харсан чинь тэр нь зарим гэдэг юм. Тэ яах вэ гэд зарим гин амтлаад үтсэн чинь тэрний хэлсэн өгнөд нь чам хөөрхөн юм аа. Би чамд амар хайртай. Би чамаг санаад, би чамаг дандаа бодоод, би чамаас салж амар их тогтлоод байна. Хэрвээ чи хүсэх юм бол би хосоосаа салсан ч болно. Гэтэ би чамаа хосоосаа сал гэж хэлэхгүй. Зүгээр л миний хажууд чаргалтай бай. Би чамд амар их хайртай. Чи намайг бүр маш их хад чаргалтай болгохдоо. Гэж хэлсэн бүх амттай өгнүүд нь бүр амар гоо амттайсэн. Би бүгдийг нь аман дотор хийгээд өөрийнхөө хаосн мэдрэмжийн зай дүүрэх юм бол тэрийг бүр амтрахын эсвэл амаараа хэлж дөрөвж яагаад амт болгоны бүр нэг бүрчлэн амталж яагаад бүгдийг нь эдэс дуусгасан. Ингээл би буцаад аз жаргалтай хөөрхөн ашиг болсон. За, ингээл дуусчлаа. Нашир, унсий.